Баярлалаа. Засгийн газраас өргөн барьсан хуулийн төслийг хэлцгийг дэмжиж байгаа энэ нэлээд дэвшил авчирхаар зохицуултууд орж ирж байгаамаа. Одоо бидний олон жил ярьсан одоо нэхэж шаардж исэн энэ цахим визний асуудал, энэ визний төвийн асуудлууд, за нэгдсэн бүртгэлийн систем гэдэг. Тэгээ энэ дээр би сая гишүүдийн ярьж байгаатай санал нийлээд бас нэг санал тавьчмаар байгаамаа. Ерөөсөө энэ 800 иргэний асуудал, энэ одоо гадаад яамныхын нэртэй дипломатууд нэртэй хүмүүсийн тамхи зөөгöd байгаа асуудлаар их хурлын дарга шаардлагатайч бол юу аах вэ? Байнгын хорон дээрээ тэгээд нэгдсэн хуралдаан дээр нэг мэдээлэл сонсвол яад юм бэ? Хаалттайгаар. Энэ 800 хүнд ямар хүмүүс виз олгох ч вэ? Мэргэжлийн дипломатууд байсан юм уу? Ямар хүмүүс байсан юм? Тамхи хэн зөөгöd байгаа юм? Мэргэжлийн дипломатууд нь зөөгöd байгаа юм уу? Өөр янз бүрийн байгууллагаас нэр зүгээд дипломат нэр зүгээд томилогдоод яваад байгаа хүмүүс зөөгöd байгаа юм уу гэдгийг нэг бүр нэр устай нь хөөж тууж харуулмаар байгаамаа. Тэгээд эн чинь бол ихэнхдээ л гадны байгууллагын л янз бүрийн шахал томилтоор явчаал энэ сахилгагүй виз олгодог асуудал, энэ сахилгагүй тамхи зөөдөг асуудал чинь болоод байгаа шүү дээ. Тэгээс яг мэргэжлийн дипломатуудыг хийгээд байгаа юм байхгүй. Тэгсэн мөртлөө нэр нь болохоор дипломат гэдэг нэрээр бүхэл бүтэн дипломат алба дээрээ гадаад харилцааны яам дээр очиж тусаад байгаа байхгүй юу. Тэгээд энийг хэлэлцчихэд их хурлын дарга би бол ийм саналтай байна. Их хурлаас засгийн газарт бүр үүрэг даалгавар өгмөр байна. Энэ консулын алба гэдгийг дипломат албаны том чухал салбар юм аа, чухал үүрэг юм аа. Энэ мэргэжлийн ажил юм аа. Тийм учраас ийшээгээ дандаа хил устай мэргэжлийн хүмүүс томилж явуулжээ гэдэг үүрэг даалгавар өгмөр байгаа. Тэгээд одоо байгаа консулын газруудаа ч гэсэн үзэж хармаар байгаа. Хаана ямар байгууллагын хүмүүс ажиллаж байна гэдгийг нэг тулгаж үзмээр байгаа. Энэ консулын газруудад ажиллаж байгаа албан тушаалтнуудад яг гадаад яамны мэргэжлийн консулын ажилтнууд их цөөхөн шүү. Энийг бас бид нар бодож үзмээр байна. За хоёр дахь асуудал энэ гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулинд гадаад харилцааны сайдын эрх мэдэл гэж ерөөсөө үндсэндээ нэг л асуудал байдаг шүү дээ. Ерөөсөө ганцхан асуудал. Хууль зүйн дотоод хэргийн сайдтай зөвшөлдсөж хууль эрх зүйн асуудал хариуцсан аташийг томилох гэдэг нэг л эрх мэдэлтэй байхгүй юу? Гадаад яамын 11 төрлийн визээс чинь өөрөө мэдээж 2хан төрлийн виз олгож байгаа байхгүй юу? Дипломат албан виз хоёрыг л гадаад яам өөрөө мэдээж олгож байгаа. За тэр 30 хоног дотор бол олгож байгаа. Гэхдээ тэр олгож байгаа хүмүүс нь гадны байгууллагын томилогдож явчихад байгаа байхгүй юу? Энэ бүгдийг нэг ингэж ангилж цэгцэлж янзалмаар байгаамаа. За тэгээд энэ хуулийн төсөл дээр нэг юм залт ороод ирж байгаа. Одоо гадаад хэргийн сайд дипломат логчийн газарт хууль зүйн аташийг томилж байгаа. Дээр нь визийн асуудал хариуцсан хүнийг хууль зүйн сайдтай зөвшөлдөж томилох юм байна л да. Визийн асуудал хариуцсан. Харьяатын хүн одоо энэ тэнд очиж сууж виз олгох нь шүү дээ. Энэ бол миний бодлоор огт шаардлагагүй зохицуулалт та. Яагаад гэвэл тэртээ дөрвөө одоо энэ ихэнх визүүд чинь виз болчихлоо шүү дээ. Одоо бид нар чинь дандаа захин виз олгож байгаа олгох гэж шүү дээ энэ хуулиар. Нэгдүгээр. Хоёрдугаар тэр виз олгодог төвд ажиллах гэж шүү дээ. Тийм ээ? Тэгэхээр хүн материалаа өглөө, тэрийн цахимаар шилжүүллээ. Мөнх хөргөлөх шүү 1 минутад нэмж. Харьяатынхан гадаад сууж байгаа дипломат логчийн газар консулуудаас визний анкет ирлээ. Цахимаараа шинжиллээ. Цахимаараа хариуг нь өглөө. Зөвшөөрөл виз нь олголоо, зөвшөөрөг бол виз нь олохгүй. Ерөөсөө л ийм байгаа хгүй. Тэгэхэд тэрийг заавал харьяатын албаны хүн тэр гадаадад нэмж дахиж сууж оронтоо нэмж ажил үүрэг давхцуулж явах хэрэггүй. За 3 дахь асуулт энэ нэг юм асуулт байгаамаа. Энэ визийн мэдүүлгийн төвд гэж яриад байгаа. Энэ дээр байна штэ. Энэ дотооддоо бид нар өөрсдөө визийн мэдүүлгийн төв монголчууд байгуулах тухай асуудал ярьж байхын оронд энэ олон улсын том виз мэдүүлгийн төвүүд байна штэ. Олон улсын эднэртэй гэрээ байгуулж ажиллаач. Энэ дээр ярьж байгаа юм байна уу? Одоо Англи бол жишээ нь
бүгдийг энэ виз мэдүүлгийн төвөөр хийж штэ. Тэр Швейцарын нэг дэлхийд дахин хамарсан том компани байж, тэрнтэй гэрээ байгуулчлаа. Тэр нь бүгдийг хариуцаа хийж чинь. За 83 мөнгө төшөг зэхэрд. Тодорхой асуултууд асуулаа шүү. За визийн төвтэй холбоотой гишүүний асуусан асуултанд хариулъя. Тэгэхээр одоогийн энэ хуулийн нэмэлт өөрчлөлийн төсөлд визийн төв захин виз гэж байдаг. Засгийн газраас одоо визийн төвийг сонгон шалгаруулах байршлын тогтоох журмыг наривчлан батлана. За одоогоор бол яг журам батлагдаагүй байгаа учраас яг тэр улсад тийм одоо байгууллагаар үйлдвэрлэнэ гэсэн бол өөрчлөсөн одоо тохиролцоо бол байхгүй. Гэхдээ гадаад харилцааны яам туршилтын журмаар харилцан адил байх зарчмын дагуу Солонгос улсад одоо олон улсын одоо төвшөнд үйл ажиллагаа явуулж байгаа буюу дэлхийн 70 гаруй улсын засгийн газартай 150 орчим улсад визийн төв ажиллуулж байгаа VFS гэж төвтэй хамтраад туршилтын журмаар ажиллуулж үзэж байгаа. Гэхдээ нэг ковидын үедээ ковид тулсан учраас энэ богино хугацааны бүх визийг олголтыг бол зогсоодсон байгаа. Тэгэхээр гадаад харилцааны яамны үед бол судалгааг бол маш наривчлж хийсэн байгаа. Тодорхой тэр хин холбогдоод байгаа тэгээ тодорхой асуултууд асуу. Ерөөс ингээ хариулах асуулт. За баасан дорж ирлээ. За хууль зүйн дотоод хэргийн яамд баасан дорж мөнх хөргөлөх гишүүний нэг дэх асуултанд хариулъя. Мөнх хөргөлөх гишүүн хууль зүйн атшаатай холбоотой асуудлыг хөндсөн. За гадаад иргэний эрх зүйн байдлын тухай бол анхны хууль 2001 онд батлагдчихсэн. Тухайн хууль дээр бол хууль зүйн атшааны асуудлыг бол хөндөөгүй зохицуулдаг байсан. За 2010 онд шинжилсэн хариулга баталсан. Энэ 10 оны шинжилсэн хариулгаар анх удаа 9-4-ийн нэгд нь энэ хууль зүйн атшааны асуудлыг зохицуулсан. Өөрөөр хэлбэл хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнтэй зөвшөлдснөөр гадаад улсад суугаа Монгол улсын дипломат төлөөлөгчийн газарт хууль зүйн атшааг томилох чөлөөлөх гэдэг. За тэгээд яг энэ нэмэлт өөрчлөлийг бичгтээ манайх бол судалгаа хийсэн. Яамнаас судалгаагаар ямар үр дүн гарсан гэхээр энэ 10 онд батлагдсан 9-4-ийн нэгдэх заалт өнөөдрийг хүртэл ерөөсөө нэг ч хэрэгжээгүй. Яг энэ заалтыг бариад хууль зүйн атшаа хоёр сайд маань нэгч томилоогүй гэсэн судалгаа гарсан байлээ. Тэгэхээр энэ асуудлыг тэр арай өөр байдлаар яасан байлээ. Тэрийг судалж үзсэн гişүнэ. Тэгээд яг энийг тодорхой болохын үүднээс нөгөө 45 дипломат төлөөлөгчийн газарт байгаа тухайн албаа агчид маань нөгөө визийн асуудал руугаа виз олох асуудлаа хариуцдаг болсноос нөгөө яг үндсэн ажил нь бас сул талтай байсан гадаад яамнаас санал ирсэн байлээ. Тэгээд гадаад яамтайгаа зөвшөлдснийхаа дагуу энэ залтыг ерөөсөө энэ визийн асуудал хариуцсан ажлын томилж хөрөөлөх асуудлыг хоёр сайд зөвшөлдсөд томилё гэдэг санал дээрийн томьёол орж ирж байгаамаа 9-4-ийн нэг дээр. Мөнх хөргөлөх шин тодруулъя. Тэгвэл энэ визийн асуудал хариуцсан ажилтнанд томлие гэдэг байгаа чинь басан дорж таныхаар бол гадаад харилцааны яамныхны санал болж гэнэ үү? Тийм үү? Гадаад яамныхаа өөрсдөө тгийгээд байгаа юм уу? Мөнх төшгөө. Та нар тийм санал гаргасан юм уу? Гүгээ толгой зэгсрээд байх. Нөгөөдөл нь толгой дохиод байх. Наадхынхаа учрыг олооч. Одоо ингээ виз рүү нэг нь шилжиж байгаа бол тэгэд нэг хүн томилох асуудал над чинь гол нь биш шүү дээ. Дахиад буу хэрүүл маргааны л асуудал гарна. Зардал мөнгөний л асуудал гарна. Найн дөрөв. Сайн зэрэг. За мөнх хөргөлөх гишүүний зүгээр саналыг бас хэрв энэ хуулийг хилцэгсгийн шийдэт байх юм бол анхаарай. Гол асуудал юу гэхээр консулын ажилчид маань бас үндсэн ажил руугаа буюу одоо төрийн үйлчлэгийг Монгол улсын иргэдтэй үзүүлэх үйлчлэгээ бас учир дутагдaltaй ачаал ихтэй байдаг үүднээс за шаардлагатай тохиолдолд хоёр сайд зөвшөлтсөд зарим одоо консулын газруудад ийм одоо ажилтан ажилуулах болцоог одоо эрэлхийлж гадаа гарцыг нээе л гэдэг байдлаар хоёр яам тохиролцож орж ирсэн байж байгаа. Эрнийг тодорхой саналууд орлоош ажлын хэсэг дээрээс навьжлаа. За нэм усрын учрал гишүүн асуулт байна.